Сайн сонсогч юм залуу хин бэ? За. За шошго өдөө. Шошго өдөө. Нанг мэдрэ. Энэ ингээд аав нь ингээд хийж ийнё. Нэм нэм. Нэм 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 нэм. Хуй, ятин. Баур гараа. Şomadı. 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 Vaa vaa vaa. Pausla, stopla. Tarıl sportlu işte. Зараа аадаа нэг сосго өдөө үзчих юм нөх. За. За тэгж барьлаа. За ингэж барьлаа. Там дон гүрэ. За амдаа өгч. Там гүрэ. Дан нам нам нам. Миний хамрыг ам дийч. Аа за. Geç za. Sosta da da himbe. 9 сарын дараа, 8 сарын дараа сосгонд ордо юм байж. Аа уу яг төрөхт нь авч исэн юм шин шошгүй. Тэгсчи 9 сар үржиж чуудуулж дим бэ. Шүдний урагшны дараа, шүдний урагшны дараа чуудуулж дим бэ тий. Ой моно. Яа тимо. Ойч ихтэй болчих юм байна. Уай. Не не.